Сайн уу манайхаан, өглөөний мэнд. За, өдөр үзэж байгаа хүмүүст өдрийн мэнд, орой үзэж байгаа хүмүүст оройн мэнд. За, өнөөдрийн стүүжин буюу царцаамаг хийж үзлээ анх удаа. Ямар ч сан ямааны толгой ширээ ахуйн газаар хуйхлаад, за тэгээд ахуйн газ жижиг уршуутай болохоор бас хуйхлахад хугацаа орсон. Паяльник байхгүй байсан. За, тэгээд ямар ч сан сайн угааж байгаад битүү чанагчин дээр нэг цаг 40 минут чанасан. За, чанаад гарч ирэхээр нь хөргөж байгаад бүгдийг сайхан одоо бууцны шиг бууцныхаа жижигэн татсан да. Тэгээ татаад, за анхаарах нь юу юм билээ? Мах их орохоор бас за онцгүй болох талтай байсан. Мах бага байвал зүгээр юм билээ. За, ямар ч амталгаа ихтэй бол перц, давс. За, тэгээд лаврын навч. За, тэгээд лууван мөн өршлөөд хийсээ. За, тэгээд мөн амталгаа хийснийхаа дараа мөн 45 минут орчим гал дээр чансан. Зөөлөн гал дээр. За, чансныхаа дараа тэгээд 10 цагийн дараа, за орой нэг 10 цагт орчим тавиад, тэгээд өглөө нэг 9-гээд хөргүүрт хийж аваад гаргаж ирээд идсэн. За, давгүй сайхан амттай болдог юм байна. За, та бүхэн мань хийж үзээрэй.